За, энэ бичлэг бол хулан миний хөлдөө хүйтэн машина хун цагаан шинэ машинаар сольсон тухай reels юм аа. Би авто наран худалдаа дээр ирсэн байна. Эднийх бичлэгийн 28 дугаар сургуулиас хойш яваад миний дэлгүүрийн чанга хойно шинэ дэлгүүрийнхаа үе талхыг нээжээ. За, тэгээд нээлтийн урамшуул гээд бүх машинуудаа супер хямдруулахаас гадна маш олон төрлүүдийн бэлгүүдийг өгч байгаа юм билүү шүү. Орчин үеийн сүүлийн он залуу машинуудын янз янзаараа сонголт ариун байна. Орчин сайтаагаас гадна лизинг, банк бус, үнэгүй coffee shop, хүлээлгийн тухтай буудингэд сонгосон машина бэлэн мөнгөөр авах уу, лизинг түүгээд бодож суух тав тухтай орчин хүртэл бүрдүүлсэн байна. Амтад бялуу, кофе, чацарган гэдэл халуун уух зүйлсээр үн төлбөргүй дайлж байгаа нь маш их таалагдсан. Гялгар гөлтгэр ганган машинууд дундаас нэгэн машин нүдэнд минь торсоор түрүүний халуун уух юм ууж байсан залууг амжилттай банк бусын зорилготой болгож энэхүү сайхан чанартай, тухтай машиныг бэлгэнд авлаа гэж машинаа аваад гарах гэсэн чи алт цэнхэр хадаг аяга дүүрэн ааруултай алтан шар замтай нь хөлзийтэй сайхан бай хэмээн өгсөн байгаа. Буух эзэнтэй буцах аягтай машин сонгохыг хүсвэл наран авто худалдааг сонгоорой.